Аргамгийн төвргөн холын холоос тодхон айлын бараа хоногийн газраас илхэн алсын уулс зэрэглээнд хөвөөд сонхон амуу тариа зээрийн сүрэг шиг уялдсан айхөө Архуст сайхан нутгаан аав ээжээс уламжлалтай эрдний тансаг өлгий. Нагалханаас үргэлжлэх өндөр уулс сүндэрлэж Архуст нутаг минь зорж ирсэн гийчэнд эхийн өвөр шиг элгэмсэг зон олон доон ээл буйнаан түгээсэн эцэг өвгдийн өлгий сайхан нутаг билээ. Байгалийн сайхныг бишрүүлэм, айлын зочломтгойг мэдрүүлэм, малын сайныг таниулам, Архуст нутгийн минь нэгэн жарны түүх энэ болоо. Амуу тарианы хөрстэй Архуст нутаг аль цагаас яригдах түүх томгоор баян. Энэ сумынхан хуучнаар Түшээдхан аймгийн Дарханчин бангийн хошууны засаг ноён Пунцэг цэрэнгийн харьяат гэгдэж явжээ. Энэ хошууны хамгийн сүүлчийн засаг ноён Пунцэг цэрэн Бадаргуут төрийн 10 дугаар он буюу 1884 онд засаг ноёны алба залгамжсан бөгөөд 3 төрийн нүүр үзэж 40 жил хошуу ноёны алба хассан нэгэн байлаа. Пунцэг цэрэн 1923-аас 24 онуудад Богдхан уулын аймгийн анхны дараагаар сонгогдож явсан Монгол төрийн нэртэй зүтгэлтнүүдийн нэгэн байсан юм а. Бүгд наримдах Монгол Ард улсын улсын баг хурлын тэргүүлэгчдийн 1931 оны 2 дугаар сарын 7-ны өдрийн тогтоолоор засаг захиргааны шинжилсэн өөрчлөлт хийгдэж тэр үед байсан 5 аймгийг 13 болгон отго хошуудыг татан буулгахад Богдхан уулын аймаг Төв аймаг хэмээн нэрлэгдэх болж 37 сумтайгаар шинжилэн байгуулагдажээ. Шинжилэн байгуулсан сум дэнийг болох Эрдэнэ сумын нутаг Эрдэнэ уулын ар Архустын аманд цагаан тулаг олборлож хөнгөн цагааны үйлдвэр байгуулах зориултаар Оросуудын барьсан тосхоныг түшгэлэн 1955 онд Архустын сангийн аж ахуй улсын хэмжээнд тракторч комбайнчдыг бэлтгэх Архустын сургууль комбинатыг байгуулсан юм. Тэштэй 1959 онд Бүгд найрамдах Монгол Ард улсын ардын хурлын тэргүүлэгчдийн 129 дугаар зарлагыг үндэслэн Архустын сангийн аж ахуйг төшөглүүлэн Архус сумын шинээр байгуулсан түүхтэй. 1959 он гэдэг бол Монгол орнд хатар газар эзэмших аян өрнсөн хатрын анхны аяныг зарласан он жилүүд байсан. Хатрын аянтай холбоотойгоор хатрын анхны сангийн аж ахуй, тэжээлийн аж ахуйнуудыг үүсгэн байгуулж тухайн сангийн аж ахуй, тэжээлийн аж ахуйд ажиллах тракторч комбайнчдыг бэлдэж эхэлсэн түүхтэй. Аргастай хөдөөж хүн боловсон хүчний гэдэг сургуулийн хэн хатар газар эзэмших ажилд их шамдаж байна. Сургуулийн сургалтын техникийн хичнээн сан судлал Карэдингийн өргөн тазайд бэрхшээл бичнэм баг байдгийг багшин сануулж байна, сурагч тэнцэг анхаарч байна. Энэ үеэс Архустын сургууль комбинатад суралцахыг хүсэгчид эх орны 408 зохисоос энэ газар руу цоврч энэ газар цугларч эхэлжээ. Зөвхөн 1955 онд тус сургууль комбинат 18-аас 30 насны 100 гаруй залуучуудыг илсүүлэн авч хүч техникийн жолоо золох хүндтэй сайхан мэрэгжилд сургаж байлаа. Эдгээр залуучуудын дотроос аюурын Дорцорн, Палмын, Даржа, Батсүхийн, Авирмэд, Тавхан, Эренцэн нарын 20-од залуус Архустын сангийн аж ахуйд ажил харуулж 10 шин ДТ-54 трактор хүлээн авч шунхлын хөндөд атрын анхны шан татаж 500 га талбай хагалснаар Архустын сангийн аж ахуйн түүхийн салхийгч бас хамт хагалсан юм. Ингэж
Архустай хэмээх атрын хөрснөөс амуу буудай алтан тариа хураан авагчдыг бэлтгэх боловсон хүчний нэгэн их уурхай болжээ. Монгол орны тариан талбай ногооны аж ахуй болгонд Архустын сургууль комбинатыг төгсгчдийн алдар нэр цуурайтах болсон юм. Тэмчиг учраас Архустай гэхээр алтан тариа өвнөртдөг юм. Архустай гэхээр атрын хөрсөнд шан татж яваа тракторч, комбайнчдын дүр төрх тодорч Архустай гэдэг нэр ара Монгол орны алтан тариатай салшгүй холбоотой яригддаг юм. Архустын сангийн аж ахуй улмаар тариалах талбайхан өргөжүүлж мянган гад улаан буудай тариалж анхны урагцаа S6 комбайнаар хураан авч байсан түүхвэ. Үүнээс хойш газар тариалангийн материалыг баазбигчин таридыг талбай барилыг техник нэмэгдэн 10,000 гад хүрч гаагасаа хургацсан хэмжээ дээшилсээр иржээ. 1970 оны 4 сарын 22-нд Монгол улсад анхны тэжээлийн үйлдвэрийг байгуулж Монгол улсын хөдөө аж ахуй яам тус Архустын тэжээлийн аж ахуйн захиргаанд тэр тэжээлийн үйлдвэрийг хүлээлгэж өгч байсан юм а. Жилд 5,000 тонн холимог багсармал тэжээл үйлдвэрлэх хүчин чадалтай манай улс бол өөрийнхөө техник эдийн засгийн үндэслэлээр өөрснөө байгуулсан анхны үйлдвэр юм. 1959 онд 2 фермийн төвийг ашиглалтанд оруулж гахай дахиа туул авиржүүлэх хөрөө араам ажиллуулах зэрэгээр туслах аж ахуйч эрчимтэй хөгжиж эхэлсэн юм. Тус сангийн аж ахуйг өндөр ашиг шимтэй мал аж ахуй газар тариалангийн чиглэлтэйгээр зохион байгуулж 1956 онд зөвлөлт Узбекистанаас 28, Туркменээс 45 кракул эм хоныг хуцны хамт авч кракул хон үржүүлэх болсон байна. Энэ хугацаанд Сэлэнгийн орхоноос 8,000, цагаан толгоогоос 12,000 хон нэмж аван анхны жилийн 3,000 хонинд кракул хуцаар хэлтүүлэх хийж дараа жилийн хавар нь 1000 кракул хурган ярис бэлтгэж байлаа. Монгол оронд кракул үйлдвэр бий болгох үйлсэд Архустайчуудын ажил үйлсч инхүү зориулагдж байлаа. 1969 оны байдлаар 15,1 мянган га эргэлтийн талбайтай болж 4,000 га дүр тэрэ малын тижэл төмс хүнсийн ногоо тариалж байсан зэрэгцээ. Архуст нутгийн үржил шимт хөрсөн дулаан буудай эрдийн шиш бандуй гурвалжин будаа зэрэг ховор таримал ургамлуудагч тариалж байсан түүх Архустай нутгийнхны ажил үйлсийн нэгэхэн хэсэг. 1955 онд байгуулагдсан Архустын сангийн аж ахуйд тухайн үедээ засаг захиргааны нэгж байгуулагдаагүй байсан учраас ард иргэд нь эрдийн суманд харьяалагддаг байлаа. Ингэж өсгөж үржүүлсэн кракул хонийн нэг амир руу шилжүүлж үржил шимтэй газар нутгийн нөгөө сумтай нэгтгэж Архустайг тараан бутрааж байсан үе чиг бас бий. Архустай 10 зүгээсээ нэгдэж ажил үйлсэн дэвжин дээшилж байсан үе чиг бас бий. Тухайлбал Архустын сангийн аж ахуйгаас үлдсэн тэжээлийн аж ахуй 1971 оноос бөөрөлжүүтийн хөндийн хой тэнгэрт байгуулагдсан үйлдвэр дээрээ нүүн ирсэн цагаас үйлдвэрлэлийн хэмжээ нэмэгдэн хүн ам олноор суурших болсноор засаг захиргааны нэгж байгуулах шаардлагатай харгалзан ардын их хурлын тэргүүлэгчдийн 1976 оны 229 дугаар зарилгаар Архуст хороо захиргааг 127 дугаар зарилгаар Архуст сумыг дахин байгуулж байлаа. Энэ цаг хугацаа бол Архуст сумын эрчимтэй хөгжлийн он жилүүд байсан бөгөөд Архуст сумын долгын жуулыг тавилж байсан ахмадуудаас Монгол улсын хөдөлмөрийн баатар, барилгачин Бенлеживийн Пашка баатар, улсын аварга малчин Бэлэгвэ, чулууны Пүрэг-жал, мөн залгамж үе болж Монгол улсын гавьяа тамирчин Батболдын нонин зэрэг алдартнууд төрөн гарсан нь бахархалтай. Архустын сангийн аж ахуй 1955 оноос өдөө болтол байгуулагдаад янз бүрийн байгалийн цаг агаарын нөхцлөөс өндөр ургацыг авч байсан. 1959-61 оны үед Архустын сангийн аж ахуй улсад байр эзлэж уран сагналыг авч байсан түүхтэй. 1973 онд Архустын сангийн аж ахуй ургацаараа улсад 3 дугаар байранд орж
сангийн аж ахуйн дарга балбар 69 машинаар 2 бригад нь мотоциклаар шагнуулж байсан юм аа. Үүнээс хойш энэ сангийн аж ахуйн хугацаанд бол улирлын чанартай улирлаараа бол 100-оор ажилчинтай 40 мянга эргэлтийн талбайтай 100-оор машин техниктэй ийм өргөн аж ахуй явж ирж байсан юм аа. Ишиг буйнаан хайрлсан энэл нутгаас олонний хайр хүндэтгэлийг хүлээсэн олон сайхан хүмүүн төрөн гарч өдгөө бидний амьдарч буй Архуст нутгийн хөгжил цэцэглэлтэнд үнэтэй хөв нэмэр оруулсан билээ. Тухайлбал Бадмараг даргатай бүгд найрамдах Монгол ард улсын 4 удаагийн авраг Адлан бригадын энх баяр Чулуун Цэдэн бол тэргүүтэй хамт олон улсын авраг комбайнчин Жамсран жав, Цэрэн дорж, Эрдэнэ, Загдгарав, Батсөх Хөдөлмөрийн баатрын болцлыг 2 удаа хангасан жолооч Даржа, анхны кино механикжуулагч Үржав, мөн спортын алдартнуудаас дурдвал Болормаа, Хонгорзул, Саран заяа, Даш цэрэн, Болдбаатар, Батболд, Энхбат, Мөнхэрдэн, Ням пэлжээ, Цог гэрэл, Баасан дорж, Амар баясгалан, Тамир, Уянг, Батчаргал гээд олон спортын авраг маструуд төрөн гарсан нутгаа. Ээж минь анхаас үгээр чулууг нь зөөлөж, эцэг минь өргөсийг нь дүүсэн цэцэгт зам. Сүүлчийн ганц дэлхий цагийн хязгааргүй дуусгадж, сүү датуулан гэрэлтэх тод зам. Энэ миний хувь заяаны зам. Тэг манай нутаг бол тийм одоо тариалан тийм одоо газар тариалангийн салбараараа их алдартай. Манай өвөө одоо манай хоёр өвөө ээж аав ч гэсэн одоо яг тэр салбарт л бүгд хүчин зүтгэж исэн. Тэгээд ерөнхийдөө их маш хөдөлмөрч ард түмэн гэж боддог. Тэгээ одоо удам судрын тэр их төвчээр ч юм уу тийм нэг юмнаас ч буцсгүй тийм нэцсгүй зан чанар нь бас миний спортод бас их нөлөөтэй гэж бас боддог. Манай нутгийн 100 олон болон одоо нутгийн уул ус их түшдэг. Одоо гэж би өөрөө их дотроо боддیں۔ Тэгээд би ч энэ одоо тэг хоньмол хариулж гүйж явсан, бэлтгэл хийж гүйж явсан. Тэгээд одоо 2015 оны дэлхийн аврагт явах хүртэл би хойтлын одоо цагаан сарын битүүний өглөө болгон аав намайг авч гардаг байсан. Тэгээд хойтлын ууланд овоон дээрээ тэр овооноос одоо тэр нутгийнхаа тэр овооныхоо тэр чулуу шорооноос би яг дэлхийн аврагт явахдаа зорж очиж өөрөө бүр авч явж исэн. Тэгээд одоо дэлхийн авраас медаль авах маань бас нутгийн минь одоо чулуу уул ус ард түмний итгэл сэтгэл бас их дүрссэн болов гэж бодоод байд. Одоо би бол нутгаараа өөрөө бахархдаг манай нутгийн удирдлагууд бол одоо энэ шинэ гарч ирж байгаа энэ залуу одоо спорт, урлаг юу вэ гэм бүх талаар нь дэмжиж болох бүх талаар нь дэмждэг. Одоо манай сумшиг ийм дэмжиж байгаа сум би одоо урд нь сонсоочгүй. Тэгээ тийм болохоор сумынхаа удирдлагуудаар бас маш их бахархдаг. Бас нутгийнхаа залуучуудаар маш их бахархдаг. Бас салбарт бас урлагт ч гэсэндээ бас сум орон нутгийнхаа нэр нүрийг одоо өндөрт гаргаад явж байгаа ийм хөө залуучууд бас зөндөө байдаг. Тийм учраас манай нутгийн удирдлагууд бас нэг төвшөнд одоо тэр залуучуудаа дэмжиж одоо итгэл найдвар тавьж сэтгэл гаргаж байгаа нь бол маш их харагдаж байгаа гэж би бол дотроо боддог. Хизэнээс хөдөлмөрч шаргуу ард түмний үлгийг эдгээрэн алдартай Архуст сум нь Адлан сүрлийн бригад гэх гол ажлыг нугалдаг 30 гаруй дугуйт трактортай хүчирхэг бригадтай байсан бөгөөд бүгд найрамдах Монгол ард улсын фондын өвсийг жил бүр хугацаанд нь чанарын өндөр үзүүлэлттэй давуулан биелүүлж улсын 4 удаагийн авраг болсон бахархан амжилтын эзэд юм. Түүгээрч зогсохгүй Архуст сум нь улсын төлөвлөгөөт зорилтуудыг амжилттай биелүүлж аймгийн хэмжээний социалист уралдаанд 13 удаа эхний 3 байрт шалгарч аймгийн удирдах 4 байгууллагын шагналыг хүртэж байсны дээр сумын захиргааны ажлаар 1986 онд аймагтан 2 дугаар байрт 1987 онд 1 дугаар байрт шалгарч ардын депутатуудын гүйцэтгэх хурлын гүйцэтгэх захиргааны жуух бичиг бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газрын хүндэт жуух бичгээр
тус шагнагдж явсан гавьяат түүхтэй ард түмэн билээ. Архустан сангийн аж ахуйг түшиглэн нэгэн жарны өмнө үүсгэн байгуулагдаж хөдөлмөрч, малчин, ажилчдаар эгнээгийн нэмж байсан Архуст сум нь өдгөө 438 өрхөөр хүрээген тэлж, ноён шанд, нарст гэсэн 2 багт нийт 1374 хүн ажиллаж амьдарч байна. Мянгасан 183 онд тавигдсан Багнуур Булагтай баг хангааг холбох 95 км урт төмөр замын тэн хагас нь буюу 48 км нь Архуст сумын нутаг дэвсгэрийг амнан өнгөрдөг. Улаанбаатар хотын иргэдэг найдвартай эрчим хүч дулаанаар хангах зорилгоор Багнуурын нүүрсний уурхай ашиглалтанд орж тухайн нүүрсийг тээвэрлэхээр Улаанбаатар Багнуурыг холбосон төмөр зам Оригдэн улмаар 1983 оны 2 дугаар сард анхны ачаа тавиралтай хийж байсан. Тэр цаг үеэс Булагтайн төмөр замч сууршин эхэлж Архуст сумын хөгжил засаглалтанд хувь нэмрээ оруулж ирсэн. Анхны төмөр замчд болох ортооны дарга ханд, жамсран, авир, төмөр, баасанжуу, амар сайхан нарыг дуртахад таатай байна. Өдгөө Булагтай уртаа маань манай сумын ноён шанд 1-р багийн төв болон өргөжж 100 гаруй иргэн төмөр замд ажилдан хөдөлмөрлөж 600 гаруй иргэн тухайн багт харьяалагдсан орсон сууж байна. Тухайн багийн дагсан ирээдүйн хөгжлийн чиг хандлага ажиглагдж байгааг дурдах нь зүйтэй. Тухайлбал багсууны чиглэлийн өхрийн эцэмцэн аж ахуй болох хишгтэн нүүдэлчин компани Перм өөрөлжүүдийн нүүрсний ордог түшиглэн 600 мегаваттын хүчин чадалтай цахилгаан эрчим хүчний станц барих төсөл хэрэгжиж эхлэх зэрэг орон нутагт үр өгөөж өгөх олон ажлын байр бий болох хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж эхэллээ. Манай хамт олон галт тэрэгний хөдөлгөөний аюулгүй байдлыг бүрэн хангаж, хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйг чанд баримтлан осол зөрчилгүй, ажлын байрны 5% тогтмол сайжруулах ачаа тээврийн чиглэлээр зөрчилгүй ажиллаж байна. Булагтай өртөний хамт олон 2019 он гарсаар одоогийн байдлаар ачаа явуулалтын төлөвлөгөөд дагуулan биелүүлсэн тус өртөний эсвэлэл Улаанбаатар, Багнуур, Булагтай чиглэлд жилдээ 8-аас 8.4 сая тонн ачаа тээвэрлэдэг. Нийслэл хотын 7 захиргааны ачаал өссөн нэмэгдэхин ирээр нүүрсний тээвэр сүүлийн жилүүдэд 150-аас 300 мянган тонн ачаагаар нэмэгдэж тээвэрлэлт ихссэн ийм үзүүлэлттэй ажиллаж байна бид. Одоо энэ Архуст сумыг дүршгэлэн байгуулагдсан энэ нутгаар дайран өнгөцсөн Булагтай зорилго маань Архуст сумтай салшгүй холбоотой. Архуст сум маань одоо намайг 83 онд ирэхэд 3000 гаруй хүн амтай, тариан талбай одоо битүү тариан талбайтай, одоо намар тариагаа хураахад Дундгой аймгийн одоо автовазын машинууд ирж тариа хураадаг. Одоо ингээд шөндөө гараад харахад тариан талбай дээр компани гэрлэн галзаад ийм сайхан байсан. Бид нар бол энэ Архуст сумын ноён шанд 1-р авгийг бүрдүүлдэг манай төмөр замын хамт олон. Зам дагаж хөгжил гэдэгчлэн Булагтай өртөг түшиглэн олон сайхан бүтээн байгуулалт өрнөж, Булагтай өртөөнийхэн хэмээн овогдуулан 128 ажилтан тэдний гэр бүлийнхэн ажиллаж амьдарч байна. За Улаанбаатар төмөр замын
Төв эмнэлгийн харьяа Булгатаа амралтоор нь 1986 онд анх үүсгэн байгуулагдаж, эрхлэг чимчээр нь Янжинлам гэж эмч ажиллаж байсан. Төмөр замын 10 аж ахуйн нэгжийн ажилчдад эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлдэг. За манай Булгатаас бол анх 1986 онд Монголын үйл төсний эвлэлийн төв зөвлөлийн харьяанд нэгдэж ажилласан. 1991 онд Улаанбаатар төмөр замын харьяанд шилжиж ирээд эдүгөө 32 дахь шилдэ ажиллаж байгаа юм совиллаа. За энэ совилд хамгийн гол нь Төв аймгийн Архуст сумын нутаг бөөрөлжүүдийн нуурын ордыг түшгэлэн байгуулагдсан ийм совил. За 2011 он хүртэл бол зуны улирлд ажилладаг байсан, улирлын саналт ажиллаж байсан. 11 оноос эхлээд байнгын ажиллагаан шилжиж, ангаах ухааны хүрээлэнгийн шууд удирдлагаар бөөрөлжүүд нуурын ордыг түшгэлж халуун шавраар үйлчлэх ийм зорилготой ажиллаж байгаа. За энэ совилд эрх хүндэд тоглож жилээс өсөж байна. За хамт олонны өмнө бүрэлдэхүүн бол одоо 3 их эмчтэй, 4 бага эмчтэй, 4 совилагчтай, бус үйлчлэгийн ажилд нийтдээ бол 38 хүнтэй ажиллаж байна. Орон нутгийн засаг дарга бидний ажилтныг тусалж бидэнтэй нийгмийн хариуцлагын гэрээг жил бүр байгуул засаг даргааны хурлын байгууллага засаг даргааны нэгдүүтэй бол хамтар ажиллаж байгаа бид бүхэн баяртай байд юм аа. Төв аймгийн Архуст сумын ноён шанд 1-р багт үйл ажиллагаа явуулдаг. Энд сурч хүмүүжиж байгаа хүүхдүүд болоод эцэг их нь ноён шанд багийн иргэд байдаг учраас манай Архуст сумын удирдлага болоо Төв аймгийн удирдлагын зүгээс одоо бидний үйл ажиллагааг тогтмол дэмжиж хүүхдийн эрүүл аюулгүй орчин бүрдүүлэхэд болоо тоглоом наадгаа одоо зөөлөн эдлэл урлагийн хувцас бусад одоо зөвлөгөө арга зүй сургалт судлагдах хүний олон талын тусалцааг бидэнд үзүүлж ядагт баяртай байдаг. Бид нарлаг гэдэг энэ цэцэрлэгийн үргэлж мөнхөд төмөр замчдынхаа хойч ирээдүйг сургуу хүмүүжүүлэх үйлсэд нь хувь нэмрээ оруулж тасралтгүй үйл ажиллагаа явуулж сургуулийн өмнөх боловсролыг олон хүүхдүүдтэй олгож залгамж төмөр замчин бэлтгэхэд хувь нэмрээ оруулна гэсэн ийм том зорилттой явдаг. Урлан бүтээх тоглоом олонтой уйдах завгүй миний цэцэрлэг. Цэцэгхэн насанд минь жаргал бэлгэлсэн цэвэрхэн саруулхан миний цэцэрлэг. Хэмээн дуулж бүжиглэх энэ бяцхан үрс Булгатаа өртөөнийхний гэрэлд ирээдүй. Архуст сум нь нийт 83 мянган нутаг дэвсгэртэй. Үүнээс 21 мянган дараалангийн зорилтоор 56 мянган бичээрийн зорилтоор ашиглагдж байна. 11 аж ахуйн нэгж 7 иргэн сүүлийн жилүүдэд жилд 5-аас 6 мянган талбайг эргэлтэнд оруулан ашиглаж байна. 2019 онд нийт 4.3 мянгаад тариалт хийхээр бэлтгэл ажил хангаглалаа. Мал аж ахуйн салбарын хувьд 2018 оны жилийн эцсийн байдлаар 65.4 мянган толгой мал тоологдсон бөгөөд энэ оны байдлаар улсын аварга малчин 2, аймгийн аварга малчин 10, сумын аварга малчин 55 тус хөрөн гарсан. Манай Архуст нутаг бол хонь их сайхан тал тавин газар байгаа юм. Үхрид боломжийн газар байгаа юм. Адуун цас боломжийн газар. Нэрийн сайхан бэлшээртэй, зохимжтой, янз бүрийн ургамал ороодаг их өргөн хөндөй байгаа. Бөөрөлжүүдийн хөндөй гэж. Энэ баруун тишээгээ бол одоо тэр өөр хашаат одоо тэр гэдгээр ханга ар ортол
зүүн тийшээ бол мөнгөн мөртийн наатлаа баг даалга байгаа. Тэгээд хэрлэн гол тэгээд энэ зүүн урд байгаа манай баян улааны нэг салбар хөндөй юм шиг байдаг. Нэг баруунсээ салсан нэг уудам хөндөй гэсэн үг дээ. Урд тойны уултай, дундаараа сайхан одоо нууртай, хожиртай, устай, айл амтыг нотголдог ийм өөцөө сайхан ийм хангай нутгаа. Архуст нутаг нь зүүн бэрхийн хадны бичээс сэнжтийн цохооны сэнжтэй хад, нарсдуулын нохой хад зэрэг байгалийн өвөрмөц тогтц түүх дурсгалын газруудтайгаас гадна эрт дээр үеэс эцэг өвгөд маань нүдлэж ирсэн ямар ч хүндхэн өвлийг өнтөө давн туулдаг дулаан сайхан өтөг өвлжөө болох шар тайжийн бомтын цагаан чулуут, халиун гизэг хөтлийн буурал нарстын өвлжөө гэх зэрэг үе дамжин өнтөө тарган өвлцөөр ирсэн нээн таньж өвлүүлж үлдээсэн нь малч гархай өвгдээдсийн маань үр хоочтон өвлүүлсэн ач буян гэлтэй. Орчин үеийн мал хоон дээр мал хоон хоёр ондоо болсон. Дээрүүд бэлчээртэй найдаж олон удаа нүүж сууж ингэж явдаг байлаа. Одоо бол мал ихтэй учраас бэлчээрийн хомсдол байгуулсан. Гэхдээ ер нь малыг малж байгаа хүн бол олон нүүх хэрэгтэй, өгөлөө эрт басах хэрэгтэй. Тэгээд сайн малдаад байх бол малуудыг өөчтэй юм шүү дээ. Миний мэдхэл бол Сөнгө Сумбатагийн алаг гэж улсын наадамд айрагдсан алаг үрээ байсан, шүтлүүр айрагдж байсан. Хөнхөр эрдэнэгийн хонгор гэж хонгор соёолон улсын наадамд 1969 он болов гэж бодод байна. Улсын наадамд аман хөзүүлж байсан. Цэдэн дамбын дэжид гэдэг хүний халзаатраг 1978 онд соёолын газар айрагдаад 82 онд бас улсад тавуулж байсан. Архуст чи ер нь бол адаанд бол ээлтэй шүү дээ. Говь хангай гассан хамгийн түрүүнд намныхаа адгуудаар хамгийн түрүүнд ногоо идэнэ. Агмаг түрүүд гарна. Ер нь бол адуун сайхан нутаг шүү дээ. Хуулны захиргааталтай үед бол бойл байсан. Тэр үед бол адуун мал их таргаа ордог байсан. Энэ залуучууд бол сүүлийн үед бол энэ адуугыг бол эрс сайжруулж байна. Яагаад гэвэл одоо янз янзын шин цагийн Монгол адуу орж иж байна. Янз янзын адуу скватер дорнод одоо манай энэ ойр хавьтай бол манай аж ахуй бол адууны цусыг бол би бол сүүлийн үеийн залуучуудыг бол дээд зэргийн сайн болгож байна гэж байна. Би өөрөө дотроо бодож байна. Ер нь сайн ч болгож байгаа. Энэ ойр хавьд бол ойр хавийн төвөмгийн зүүнтлээ хэдэн сумд бол манай аж ахуй адуу бол хамаагүй сүүлийн үед бол хамаагүй дийлж уралддаг болоод байгаа шүү дээ. Ер нь бол сайхан байна уу? Сайхан зүсч байна уу? Сайхан байна. Орордоо ягтай сайхан байна. Хортой байна. Хортой сайхан байна. Сайхан байна. Зүсчүүд эндээс угаа. Улаалаа заа хачиж. Улаалаа яг яраараа болчихсон. Боргосон. За хортой сайхан байна. Сайхан байна. Сайхан зүсч байна. Сайхан зүсч байна. Ой, ти сайхан зүсч байна уу? Сайхан зүсч байна. Наргал сайхан зүсч байна. Бацуу бүрэн сайхан зүсч.
Юу юм яаж нэмээ. Саган цэцлэг сайхан тустай. За сурлага өндөрөө. Шаа өдөр бай. Танай өдөр бай. За их өстэй. Анаа нэг 100 гараад тэр согон нэг үлцээс хөвгүүдээс нэрэнтэй цаагаад гисэн зүйлс. Яшаар гараад амаа. Чи одоо Архуст суманд улсын баяр наадамд хурдан хүлээн уйжсан айрагдуулсан олон уяачид бий. Тухайлбал Цэдэн дам, Найдан, Эрдэнэ, Ловсон бат, Сандаг, Дэжид, Чогсомжав, Бямбжав, Уян дэлгэр, Махвал, Жамин сүрэн, Баярбаатар нарыг нэрлэж болно. Арвай буудаа халиуран найгаж, аргал угуулц идээшин сууршиж, амьтаа бүхэн яаран тэмүүлэх энэл нутаг 82925 га нутаг дэвсгэртэй бөгөөд 96% нь хөдөө аж ахуйн зориулалттай. Нутгийн хойд талаар хинтийн нурууны сүрлэг ян сардгуудын төгсгөл намхан уул нурууд дархан цаазад нагалхаан уулын үргэлжлэл нагалын бэрхүүл улаан хадын зоо дэндгэр бүс нарст авдарнт зэрэг уулас сүндэрлэнхэн харагдах нь сэтгэл тэнийм үдсгэлэнтэй. Хүн ардын эм болсон ганг таргун шир зээргэн нохоо хошуу зэрэг ургамлын сан хөмрөг ариунтай нутаг гэдгээрэн алдартай. Дархан вангийн хошуу ноёд альжаал ядаргаагаан тайлж байсан даамай хүчит буянтоо авраг ааг биран сэлбэж явсан газраас ирсэн гийчд гачаал зовлонгоон орхиж явсан газар усны гайхамшигт идшид гарцаагүй энд хуран тогтсон бөөрөлжүүдийн аршаан минь хэмээн магтандуулах Монгол түмний чандман нэрдэн болсон мөнхийн ундрагт бөөрөлжүүдийн аршаан энэ нутагт бий. 370 талбай бүхий хөхөрлөг ногоон өнгөтэй энхүү бүр тусыг 1910-ад онд Дарханчин вангийн хошууны отож мэргэн бандит лам 18-ж аршаан болгон нутгийн ард иргэдийг цуглуулан бэсрэг наадам хийж байсан түүх бий. Мянган 1910-ад оны үед 18-ж аршаан болгосон тийм бас домог түүх байдгийм. Танаас өмнө болохоор уг аршааныг ногоон бүрдэг гэдэг байсан. Тэгэхээр тэр хошууны ноён банд гэдэг хүн судалж шинжилж үзээд энэ хүний эрүүл мэндэд хэрэгтэй юм гэж үзээд 2 худаг гаргуулсан байдгийм аршааны зах дээр дотор эрхтэн дуудаг, одоо тэгсэн дуудаг. Нөгөө нь бол нүд энд одоо хэргэлдэг, арчдаг, дусаадаг тийм 2 аршаан байгуулсан байдгийг.
Архуст сум нь төрийн үйлчилгээг иргэдэд хүртээмжтэй хүргэж ажиллах, төрийн албан хаагчдын ая тухтай ажиллах, орчин нөхцөлийг хангах, бэлчээр хадлан тариалангийн талбайг зохистой ашиглах, хамгаалах, холбогдох мэдээллийн санг бий болгох зэрэг олон томоохон зорилтуудыг тавин сумынхан хөгжил цэцгэлэлтийг хурдастай урагшлуулах үйлсэд шамдан хүчин зүтгэж байна. Сүүлийн 10 жилийн байдлаар сумын хэмжээнд нийт 2.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн бөгөөд орон нутгийн хөгжлийн сангаас 421 сая төгрөг, үлдсэн 1.6 тэрбум төгрөгийг бусад их усүрээс санхүүжүүлэн татан төвлөрүүлж, бүтээн байгуулалтын ажлуудыг хийж гүйцэтгэн иргэдийнхэн ая тухтай амьдрах орчин нөхцөлийг сайжруулан ажилласан. Төрийн байгууллагууд улсын хүчин, тоног төхөөрөмжийн хувьд чадварчиж, иргэд маань ая тухтай орчин нөхцлөөс төрийн үйлчлэгийг авч байгааг дурдахад таатай байна. Монгол улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа эрх зүйн актын биелэлтийг засаг захиргааны анхан шатны нэгжид хангуулах үндсэн чиг үүрэг бүхий төрийн болон төсвийн 6 байгууллага Архуст суманд үйл ажиллагаа явуулж байна. Төрийн байгууллагт нийтдээ 100 гаруй төрийн албан агч ажил хөдөлмөр эрхэлж байгаа бөгөөд үүнээс улс төрийн 5, төрийн захиргааны 13, төрийн үйлчилгээний 93 төрийн албан агч ажиллаж байна. Манай төрийн албан агчдын 70 гаруй хувь нь залуучуудаас бүрдгийн зэрэгцээгээр мэргэжлийн боловсон хүчний хангалт 80-аас дээш хувьтай. Сүүлийн жилүүдэд төрийн албан агчдынхаа нийгмийн баталгааг хангах, сурч хөгжөхөд чиглэсэн олон үйл ажиллагааг үр дүнтэй зохион байгуулж тогтмолжуулаад байна. Тухайлбал ажиллах орчин нөхцөлийг сайжруулж, төсвийн байгууллага бүрт урсгал болон их засваруудыг хийхийн зэрэгцээгээр техник тоног төхөөрөмжийн шинжилэлүүдийг тухай бүрт хийж ажиллаж байна. Мөн боловсон хүчнийг тогтвор сууршилтай ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэх зорилгоор 2014 онд төрийн албан агчдын орон сууц баригдсан бол баг тус бүрт багийн төвүүд баригдсан гэд дурдаад байвал олон ажлууд хийгдсэн. Төрийн албан агчдынхаа чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор урлаг спортын олон үйл ажиллагааг тогтмол зохион байгуулж хэвшүүлж байна. Иргэн төрийн байгууллагын хоорондын уялдаа холбоог бэхжүүлэхээр 2013 оноос эхлэн чин сэтгэл аяныг жил бүр тогтмол зохион байгуулж, төрийн байгууллага бүр малчин өрхүүдтэйгээ шипийн холбоо тогтоож, олон чиглэлээр хамтран ажиллаж байна. Манай сумын төрийн байгууллага, төрийн албан агчид нэгдсэн удирдлагын доор нэгэн зорилго чиглэлийн хүрээнд эв нэгдлийг эрхэмлэн, мэдлэг чадварт суурилсан, хариуцлага ёс зүйг чандлан, төрийн үйлчилгээг иргэн бүрт хүртээмжтэй, шуурхай, чанартай хүргэн ажилласаар байна. Төрийн байгууллагууд хамтран нийтээр тэмдэглэдэг өдрүүдийг иргэдтэй зохион байгуулж хэвссэн. Тухайлбал жилд 2-оос доошгүй удаа буюу цагаан сар, ахмадын өдрүүдэд ахмадуудаа хүлээн авч хүндэтгэл үзүүлдэг бол эмэгтэйчүүдийн баяр, Монгол цэргийн өдөр, хүүхдийн эрхийг хамгаалах өдөр зэрэг өдрүүдийг иргэдтэйгэн хамтран зохион байгуулдаг. Малчид тариаланчдын зөвлөгөөн, үдсгэлэн худалдаа, эмэгтэйчүүдийн чуулга уулзалт, нутгийн хөгжилд залуусын оролцоо сэдвт сумын залуучуудын уулзалт, сурагчдын спортын наадам гээд дурдаад байвал иргэдийнхэн идэх оролцоог хангасан олон үйл ажиллагаа арга хэмжээнүүдийг тогтмолжуулаад байна. Төрийн албан хаагчид хамтын хүчээр ажил үйлсээ аймагтаа үнэлүүлж 2013-2014 онуудад
Төв аймгийн шилдэг сумаар шалгарч жил бүр аймагтан үйл ажиллагаагаа хангалттай сайн үнэлүүлж чадварлаг хариуцлагатай төрийн албан хаагчдын хүч хөдөлмөрөөр өнөөдөр төрийн байгууллагууд маань өдрөөс өдөрт өөдлөн дэвжиж юм. Нутгийн өөрөө өдөртөх байгууллагын 7 дахь удаагийн сонгуулиар сонгогч олныхон итгэл найдварыг хүлээж сонгогдсон иргэдийн төлөөлсөний хурал нь бүрэн эрхийнхээ хугацаанд сумын хаан хөгжил цэцгэлтэн болон ард иргэдийн амар тайван эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах орчлон нөхцөлийг бүрдүүлэх нутгийн удирдлага орон нутгийн хурлын оролцоог бүх төвшөнд дээшлүүлэх сумын эдийн засаг нийгмийн чадах болцоог улам бүр нэмэгдүүлэн нийгмийн эдийн засгийн толгомцсон асуудлуудыг цаг алдалгүй хурдан шуурхай шийдвэрлэж ажиллахын төлөө сумын засаг даргын тамгын газар төрийн болон төрийн бус байгууллагын оролцоонд түшиглэн иргэдтэйгэн нягт хамтран ажиллаж байна. Манай иргэдийн төлөөлөгчдийн хурал нь 15 төлөөлөгч, 7 тэргүүлэгчтэй бөгөөд нийгмийн бодлогын хороо, үйлдвэрлэл дэд үтц, хөдөө аж ахуйн бодлогын хороо, төсөв санхүү дэд үтцийн хороодоос гадна иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд гэмтэрхээс хөрсөн сэргийлэх ажлын зохицуулах зөвлөл, амжиргааг дэмжих зөвлөл, хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэгийн салбар зөвлөл, улаан захалмаа нийгэмлэгийн анхан шатны хороод тус ажилтгаа. Бүрэн эрхийн хугацаанд сум орон нутгийн иргэдийн эрх ашигыг нэн тэргүүнд тавьж нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд онцгой анхаарч ирлээ. Цаашид сумын эдийн засаг, нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл, хөгжлийн хөтөлбөрүүдийг батлах, түүнд хяналт тавих, төрийн болон төрийн бус байгууллагын үйл ажиллагааг өтгчүүлэн иргэдийн оролцоог өргөжүүлж, иргэд олон нийтэйгэн хамтран ажиллах, нягт харилцаа холбоог бий болгон хурлын байгууллагын материалыг бааз ажиллах нөхцөл боломжийг дээшлүүлж, хурал засаг даргын үйл ажиллагааны нэгдмэл байдлыг хангах замаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг чадваржуулах, зохион байгуулсан үйл ажиллагааг иргэдэд хүргэх ажлыг тогтнолжуулахаар зорилт тавин ажиллаж байна. Засаг даргын тамгын газар нь сумын засаг даргын ажлын алба бөгөөд сумын төсвийн байгууллагуудын үйл ажиллагаанд мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх, хяналт шинжилгээ, үнэлгээ хийхин зэрэгцээ ажлын уялдаа холбоог сайжруулах чиг үүрэгтэй сумын хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэгч нутгийн захиргааны байгууллага билээ. Тус хамт олонд улс төрийн ажилтан 4, төрийн захиргааны 12, төрийн үйлчилгээний 19 албан хаагч ажиллаж хөдөлмөрлөж байна. Засаг даргын тамгын газар нь санхүү албаны болон хөдөө аж ахуйн тасгуудтай нийгмийн халамж, улсын бүртгэл, татвар, нийгмийн даатгал, газрын харилцааны асуудлуудыг хариуцсан төрийн албан хаагчид шууд удирдлагатайгаар томилогдсон ажилдаг бол хууль эрх зүй, байгаль орчин, нийгмийн бодлого, хөдөө аж ахуй, газар тариалан, санхүү зэрэг бусад үйлчилгээ хариуцсан төрийн албан хаагчид байгууллагын үндсэн орон тоонд хамаарч төрийн үйлчилгээг чиглэл тус бүрт хүргэн ажиллаж байна. Засаг даргын тамгын газар нь мэдлэг чадварт суурилсан мэрэгсэн захиргааны байгууллага болох алсын хараатайгаар оновчтой бодлого зохицуулалтаар хангах замаар сумынхаа хөгжил дэвшилд дэмжлэг үзүүлэх эрхэм зорилготойгоор иргэддээ төрийн үйлчилгээг хүргэн ажиллаж байна. Мянган 1971 онд сумын анхны бага сургуулийг шарав захирал тэргүүтээ 3 багш, 3 туслах ажилчин, 121 сурагчдтайгаар эхлүүлж байсан бол 1978 оноос эхлэн 8 жилийн дунд сургууль болон өргөжж өнөөдөр 148 сурагч, 30 багш ажлагчдтайгаар эрдэм номын үрийг соёолуулж байна. За манай сургууль нь одоо 60 жилийн хугацаанд бол 1978 оноос эхлээд бага сургуулийн дунд сургууль болон өргөцсөн. За анх бол одоо хичээлийн байр маань 4 айлын орон сууцтай
хичээл сургалт хүмүүжлийн ажиллагаа явуулж ирсэн. Мөн одоогийн байгаа энэ төрийн захиргааны байранд бол дотор байр байрлаж ирсэн. За мөн баамын барилга нь бас сургалтын үйл ажиллагаа явуулдаг анги төвхөн байсан. За энэ одоогийн хичээлийн байр маань бол 1984 оноос ашиглалтанд орж одоогоор бол 6 кабинеттэй сургалт хүмүүжлийн үйл ажиллагааг явуулж байгаа. 170 гаруй суралцагчтай 30 нэгэн багш ажилчнтайгаар ажиллаж байна. За бидний ажлын байрны сургалтыг бол тогтмол 14 хоногт бол нэг удаа явуулж байна. Мөн төвлөрсөн болон орон нутгийн үндэсний сургалтанд бол төлөвлөгөө туваарийн дагуу багш нараа бол тогтмол хамруулж мэдлэг боловсролыг дэвшлүүлж байгаа. Мөн бол хөдөөгийн сургуулийн онцлогтой холбоотойгоор хөрөг сургалтанд бол багш нараа цаашдаа хамруулан ажиллах төлөвлөгөөтэй байгаа. Сум орон нутгийн зүгээс бол бас байгууллагын маань үйл ажиллагааг дэмжиж нэлээдгүй хөрөнгө оруулалтыг бас хийж ажиллаж байгаа. За үүний нэгэн жишээ бол бас орон нутгийн хөгжлийн сангаар галтгооны тоног төхөөрөмжийг сайжруулсан. За мөн сурагчдын сурах аядахтай орчныг бүрдүүлэхийн тулд сүүлийн үеийн үзүүлэлттэй дээл компьютеруудыг бас орон нутгийн хөгжлийн сангаар авч өгч бас сургалтын үйл ажиллагааг маань дэмжин орчин бүрдүүлж өгч байгаа. За төрлөх сумынхаа 60 жилийн ойтой холбогдуулаад 60 бүтээлч ажиллаа. Энийг бол сум орон нутаг даяараа төгсөгчд болон сум орон нутгийнхаа бусад төсвийн байгууллагууд эцэг эхчүүд сурагчтайгаа хамтран бол амжилттай сайхан өрнүүлж байгаа. За үүний нэгэн жишээ нь бол бүх байгууллагууд маань бол гадна талынхаа гэрэлтүүлгийг сайжруулсан. За мөн төгсөгчтэйгөө хамтарч байгууллагынхаа гадна орчинд ногоон төгөл ногоон орчныг бол эрчимтэй бий болгон ажиллаж байна. За манай байгууллага бол цаашдаа бол хүүхдийн өрийн сурах орчин нөхцөлийг сайжруулахын тулд бол орон байрны асуудлыг бас шинжилэн сайжруулах, ариун цэврийн байгууламжтай болох, шинэ дотор байрыг бас барих санал хүсэлтийг бол хөрвүүлээд ажиллаж байгаа. За мөн хүүхдийн өрийг хөгжүүлэхэд бол анги танхимын хүрэлцээг бол маш их чухалчилж бас өргөжин томсгоно гэсэн ийм байр суурьтай бол ажиллаж байна. Мянгасан 171 онд Төв аймгийн Эрдэнэ сумын салбар тэжээлийн аж ахуйг түшиглэж 25 хүүхдийн орон тоотой 2 багш ажилтнтайгаар байгуулагдж байсан Нарс цэцэрлэг нь 2018 онд цэцэрлэгийн стандартад бүрэн нийцсэн иж бүрэн их засвар хийж цэвэр бохир усны шугамд холбон хүчин чадлыг нэмэгдүүлж ирээдүй хойч үе болсон бяцхан үрсийнхээ 5 тухтай сурч боловсрох орчин бүрдүүлэн 12 багштай 75 хүүхэд багчуудтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Анхны цэцэрлэгийн эрхлэгчээр Лувсан дашийн Дорж Погом гэдэг хүн ажиллаж байсан. Лувсан дашийн Дорж Погом эрхлэгч маань боловсролын байгууллагт нийтдээ 36 жил ажилласан. Үүнээс цэцэрлэгийн эрхлэгчээр 25 жил ажилласан юм билээ. За цэцэрлэгийн эрхлэгчээр ажиллаж байх хугацаанд тэдний хамт олон шагналуудыг хүртэж байсан. За жишээлбэл
5 6 дугаар 5 жилийн гавшгаач Цэдэн бол Платовыгийн нэрмжит хүүхдийн төлөө фондын шагнал, боловсролын яамны хүндэт үнүүлэг гэх зэрэг олон шагналуудаар шагналж байсан. 2009 онд энэ барилгад ороод нийтдээ 50 хүүхдийг хүлээж аваад 12 багш ажилчнтайгаар үйл ажиллагаа явуулж байгаад 2016 оноос эхлээд 75 хүүхдийн оронтойтой болж 14 багш ажилчнтай болж орон тоо нэмэгдсэн байгаа. Сүүлийн 5 жилд цэцэрлэгт маань 400 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байгаа. Их засвар, эдгээр газрын хашаа, гэр цэцэрлэг, уурын зуухны тоноглол, тоглоом наадгай, зөөлөн идэл, галтогооны тоног төхөөрөмж гэх мэт олон хөрөнгө оруулалтыг хийж хүүхдүүдийнхээ сурч боловсрох аятай тогтоо нөхцөлийг бүрдүүлэн ажиллаж байна. Их засварт орсноос шишигчүүдийн маань сэтгэл ханамж нэлээд сайжирсан. Хүүхдүүд маань цэцэрлэгтээ ирэх дуртай болсон. За цэцэрлэг маань ерөнхийдөө хүүхдүүдийн 2 дахь гэр байдаг учраас ирж тоглож наадах, багштайгаа хамтарч сурах, хөгжих нэлээд сонирхолтой болсон. Бид сургуулийн боловсролын үйлчлэгийг хүүхдүүдтэй тал бүрээр нь хүргэж байгаа. Хүүхэд бүрийг хөгжүүлэх сүм хөтөлбөрийг хэрэгжүүлж ажиллаж байгаа. Түүний хүрээнд маш олон төрлийн дугуйлан ажиллаж байгаа. Нийт хүүхдийнхээ 80%-ийг дугуйланд хамруулж 6 төрлийн дугуйлан ажиллаж байгаа. За одоо хамгийн сүүлд бид нэр уран хөдөлгөөнд гимнастикийн дугуйлангаа аймгийн уран хөдөлгөөнд гимнастикийн уралдаанд орохоор бэлтгэж байгаа. За бүсийн хэмжээнд багш нар маань сайн хөгжүүлэх үйл ажиллагаанд оролцож, тэргүүлж, аймагтай амжилттай сайн оролцсон байгаа. За хүүхдүүд маань болохоор Үлгэрийн Баатрууд амьсан тэмцээнд оролцоод алтан цомын эзэд болсон. За бид цаашдаа гадна талбайгаа тогтчуулах, ногоон байгууламж барих, жимсгэн тариалах, хүлэмжтэй болох зэрэг олон зорилтыг тавиа ажиллаж байгаа. Архуст сумын хүн эмнэлэг нь анх 1955 онд хүний бага эмчийн салбар нэртэйгээр байгуулагдж байсан бол өдгөө бие даасан халаалтын зуухтай усан эм найруулах төхөөрөмж, няран дулаацуулах ширээ, зүрхний бичлэгийн болон эхо томограф аппарат зэрэг орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон эрүүл мэндийн төв байгуулагдж эмч совлогч нийлсэн 19 ажилчин сум орныхон ард иргэдийн энхийн манаанд өдөр бүр зогсож байна. За сүүлийн жилүүдэд эмнэлгийн тусламж үйлчилгээгээ сайжруулахаар бид бүхэн орон нутаг болон ард иргэдийн дэмжлэгтэйгээр мөн улсын хөрөнгө оруулалтаар сумынхаа эмнэлгийг их засварт оруулсан, мөн худаг цэвэрлэх байгууламжийг сайжруулсан, эмнэлгийн дотоод цэвэр бохир усны системийг шинчилсэн, мөн физик эмчилгээний 7 аппаратыг ажиллагаанд оруулж, мөн ард иргэдийн 2D өнгөтийнхөөр үйлчилдэг мобайл технологи хэрэгжиж бид бүхэн зөөврийн эхо зүрхний бичлэгийн аппараттай болсноор алслагдсан багд байгаа иргэдэд хүрч үйлчилж тэдгээртэн эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулсан.
За юу ч гэсэн та даралт марлтаа үзүүлчих. Тэ пульс нь 80 За надаа. Даралт нь ихссэн юм байна штэ. Одоо толгой хувьд нь өөр ямар зовир байгаа? Ууц нуруу бүр зэр өвдөд байгаа юу те? За жоохон дэгшгээ өвтчих та. За би таны эхлээд ямар ч хийсэн эхогоороо үзээтгэе. За та гизээ жоохон төмбөлгээд өгөрөөд гэсэн юм байна. Гизээ өшөө төмбөлөг. За манай эрүүл мэндийн төвд их эмч 2, багийн эмч 2, сувилагч 4, эм найруулагч, лаборант, их баригч, нийт бусад үйлчилгээний ажилтан нийтдээ 17 ажилтнтай эмнэлгийн төсөлмж үйлчилгээг иргэдтэй үзүүлж байна. За манай хамт олонны амжилт маань Төв аймгийн эрүүл мэндийн салбартаа үйл ажиллагаагаар тэргүүлж, мөн аймгийн хөдөлмөрийн авраг хамт олон сумын шилдэг тэргүүний байгууллагаар шалгарч, мөн магадлан итгэмжлэлийг 4 удаа 90-с дээш хувьтаагаар хамгаалan цаашдаа бид бүхэн Монгол улсын сумын эрүүл мэндийн жишг төв болохоор зорин ажиллаж байна. Баярмын 3 онд улсын их хурлын гишүүн асан Донд Хөдөлмөрийн Баатар Пашка нарын хичээл зүтгэлийн үр дүнд 100 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар Архустын ард иргэд 250 хүний багтаамжтай соёлын төвтэй болсон түүхтэй. Нутгийн олонний нүдийг хүжирлэж, чихийг баясгах олон сайхан арга хэмжээ хурал цуглаан энэ л төвд өрнөдөг юм. За тэгээ манай байгууллага болохоор соёл урлагийн арга хэмжээ зохион байгуулахаас гадна номын нийтийн номын сангийн үйл ажиллагаа, орон нутгийн судлага, танхимын үйл ажиллагаа ингээд 3 үндсэн үйл ажиллагаа явуулж байгаа. Урлаг соёлын арга хэмжээ бол манайх жилээс жилд арга хэмжээний тоо өсөж, дахин хүний хамрагдалт хүртэл өсөж байгаа. Хамгийн сүүлийн 2018 оны байдлаар манайх нийтдээ 87 арга хэмжээ 9859 хүн хамрагдсан байгаа. Нийтийн номын сан болохоор манайх чинь 5849 номтой манай номын сан электронн цагийн хэлбэр шилжчихсэн. Одоо дээр үед нөгөө картаар үйлчдгээс одоо манайх шууд компьютероор номоо уншуулад иргэдэд үйлчилж байгаа. Урлаг соёлын одоо хүүхэд залуучдын хөгжлийн төв болгох тийм том зорилттой ажиллаж байгаа. Гадна талынхаа товчлолтоос эхлээд манайх ч одоо гадна талд усаар өглөөртэй тийм задгаа талбай шоу хийх зорилттой тийм талбай байгуулахаас эхлээд товчлолтын ажлууд бол ийм ажлууд хийгдэж байгаа. Урлаг соёлын арга хэмжээтэй болоод цаашдаад нөгөө дугуйлангаа бид нар өргөжүүлэх бүжгийн дугуйлан гихч одоо сонгодог бүжгийн заавал хотод сонгодог бүжгийн дугуйлан хичээлэх шалгуу сумандаа хичээлдэг, сумандаа хүүхдэд хөгжүүлдэг, сонгодог хөгжмөөр хүүхдэд хөгжүүлэх ийм том зорилтуудыг бид нар төлөвлөд ажиллаж байна.
орны шүтэн сураг усах мөн өгтгүүдийг хаалга хийх энэ ажлыг удирдлагуудын төвшөнд биднээс энэ 60 жилийн ойдоо хийх туйлын чухал ажиллаа гэж авч үзсэн. За энэ санал санаачлагыг 2018 оны 5 сараас эхлэн энэ ажлыг өрнүүлж, иргэдэд ойлгуулж, таниулж ингэж яваад бид нар 2018 оны 8 сарын 10-ны өдөр энэ сайхан бүтээл маань сүндэрлэн босож, нутаг орны маань ард иргэд нутгийн зонгол маань энэ зүйлийг бас үлгийдэн авч тэн дээр бид нар баяр наадмаа зохион байгуулж энэ шүтэн сувргаа босгохын тулд хүн болгоны итэх оролцоо сэтгэл зүрх шингээсэн ийм сайхан бодит одоо хэмрэмэр шүтэн сургамаа сүндэрсэн түүхтэй байдаг. Тэгээ одоо ингээд биднээс үдэлж байгаа нутаг орондоо зорж ирж байгаа хүн болгон энэ одоо хэмрэм орноороо энэ өндөрлгөөрөө сүү сайнныхаа дээжийг өргөж нутаг орондоо залбирэн ажил үсээ даатгаж явж идэг ийм сайхан шүтэнтэй болсноор Архуст сумын ард иргэд нутгийн удирдлагууд бид бол үнэхээр бахархалтай сайхан байдаг. Архуст нутгийг зорин ирэх зочид гийчдийг элгэмсэг дотн нугтан авч хүндэтгэл үзүүлэх зорилготой хүндэтгэлийн хаалгыг бүтээн босгож дараагийн 60 жилдч мөн сайн сайхан зүйл энэ л хаалгаар дамжин орж нутгийн зон олонд түгэн тархаж байхыг бэлгшээсэн билээ. Түүх 60 жилийн ойтой холбогдуулан 60 бүтээлч хаян өрнүүлэх ажлыг одоо ойтой холбогдуулан эхлүүлээд байгаа. Түүнтэй холбогдуулан албан байгууллага, аж ахуй нэгж иргэдийгээ бид нэр энэ бүтээлч одоо аяныхаа өрөөнд бол иргэдийг оролцоог нь хангах хэрэгтэй байна. Иргэд маань хамтарч өөрийнхөө амьдарж байгаа орчин нөхцөл, өөрийнхөө амьдарж байгаа энэ хашаа ороогоо илүү тогтчлолтон дээр нь анхаарах хэрэгтэй байна. Цаашлаад бид нь бол энэ 60 жилийн ойхон хүрээнд айл өрх болгон албан байгууллага болгон гэрэлтүүлгийн ажлуудыг онцгойлон анхаарч сумын төвд 2 багийн төвшөндөө бүрэн гэрэлтүүлгийн ажлыг шийдвэрлэлээ. Одоо бидний гол одоо аян өрнүүлж байгаа зүйл юу вэ гэхээр ногоон байгууламжийн сумын хэмжээнд ногоон байгууламжийг нэмэгдүүлээ, ногоон төглийг бий болгоё гэдэг аянуудыг төгсөгчдийн дунд урайлга дэвшүүлэн одоо яг эд дундаа ажил өрнөө явж байна. Энэ санал санаачлагыг бол 2019 оны 1 сар зохион байгуулсан нутгийн хөгжил залуусын оролцоо анхдагаар чуулга уулзсны хүрээнд бид залуучууд маань энэ саналыг нэгэн дуугаар гаргаж бүтээлчээр энэ ажилд оролцох ёстой байна гэдгийг одоо манай залуучууд маань гаргасан. Архустчууд бид сум орон нутгийнхаа ирээдүйн хэдийн төлөвийг орон нутгийн иргэдийн хөдөлмөр зөвлөл дээр тулгуурлан чадварлаг боловсон хүчинтэй төрийн байгууллагууд хөдөлмөрт бүтээлч иргэдэд дэмжсэн жижиг дунд үйлдвэрлэгч уламжлалт болон эрчимцэн малчгүй хөсөлсөн малчид газар тариаланда орчин үеийн техник технологийн нэвтрүүлсэн иргэдийн хамтын хүчээр Архуст сумаа улам өргөжин хөгжүүлэх зорилтыг тавин ажиллаж байна. Ингээд Архуст нутгийн түмэн олондоо түүхтэйгоо сайхан тэмдэглэл өнгөрүүлэхийн үлжийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Тийм ээ. Энэ бол бидний хамтдаа бүтээсэн 60 жилийн түүхэн замнал билээ. Архуст нэрээр овгдуулан энэ л нутгийнхаа эдэсэн болон хамтдаа хөгжил дэвшлийг бүтээж яваа буй үеийн Архуст нутгийнхандаа 60 жилийн
ойн баярын мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Шаргалтан найгах тансаг баян нутаг тавхертэн мал сүрэг наллах таван эдний орон артан ханган амрын уян на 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 миний нутгийн намраа Хөдөөбөрдөн ангирч уусан хүүхэд насны минь дурсаанч хөлгийн зоон дээр омгшин навсан хөхрөх борж үти хөндөй алтанхан намрын уян на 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 миний нутгийн намраа Асандаа залбирах шүтэн насны ганцхан хантай очруулсан найрсаг түмний өдгийн алтанхан намрын уян на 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 миний нутгийн намраа Сумын хаан анхны толгойн чулууг тулах үеэс хэдүүгээ хүртэл Дурлаг сумын хаан хөгжил цэцгэлтэнд үнэтэй хувь нэмэр оруулж ирсэн үе үеийн ахмад буурлууд сумаа хөгжүүлэх их үйлсэд оюун санаа хүч хөдөлмөрөөр зориулсан сумын нийт иргэд аж ахуй нэгж байгуулах хамт олон та бүхэндээ Архуст сум байгуулагчны түүхт 60 жилийн ан мэнд дэвшүүлж айл өргөхөр гал голомт тань үеийн үед халуун дулаанаар бадарч өөс бохин өөдөр бүтэмжтэй байж эрүүлэнх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Архуст сумынхаа нийт төрийн албан агчдад ажлын өндөр амжилт хүсгээн зэрэгцээгээр нэгэн жарны түүхийн хуудасаа хамтдаа бичлэлцэж байгаа нутгийн зон олондоо нийт төрийн албан агчдынхаа нэрийн өмнөөс ойн баярын мэндийг хүргье. Нийт архустчуудаа сум усун байгуулагчсны түүхт 60 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. 60 жилийн ойдоо одоо улам их амжилт гаргаж 60 жилийнхаа ойг одоо эрүүл энх сайн сайхан ажлын өнгөн дээр амжилтаа явуулахыг хүсэн өрөөё.
Архуст суманд ажиллаж амьдарч байсан нутгийн зан олон үеийн төгсөгчид та бүхэндээ 60 жилийн ойн Бэрийн мэндийг сургуулийнхаа хамт олонны нэрийн өмнөөс өргөн дэвшүүлээ. Нутгийн маань 60 жилийн ой болж байгааг тохиолдуулаад нийт архустчууд болон нийт төмөр замчтай хамт олонныхаа нэрийн өмнөөс баярын мэнд хүргээд бүгдэнд нь эрүүл энх аж жаргалыг хүсэн өрөөж юу гэсэн 9 цагаан хүсэл нь биелж явах болтугай гэсэн ерөөлийг дэвшүүлье. Сумынхаа хамт олондоо 60 жилийн ой мэнд дэвшүүлж энэ их сайхан хамтдаа бүтээсэн 60 жилээ тэмдэглэж байгаад маш их баяртай байна. Ингээд үйлдвэрийнхээ хамт олноос эрүүл энх аж жаргал сайн сайхан бүхнийг хүсэж цаашдынхаа ажилд өндөр амжилт гаргаж нутгийн зан олондоо Архуст сумын түүхт 60 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Та бүхэндээ аз жаргал эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Сумынхаа үүсэн байгуулагдаж хөгжиж ирсний түүхэт 60 жилийн ойг тохиолдуулан сумынхаа нийт хөдөлмөрчид танд ажиллаж байсан ахмадуудад 60 жилийн ойн чин сэтгэлийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Архуст сумын нийт хөдөлмөрчид Архуст сумын 60 жилийн ой угтаж эрүүл энх байж аз жаргалтай сайхан амьдрахыг ерөөе. 60 жилийн ой угтсан өндөр бүтээлч ажилдаа өндөр амжилт гаргахыг та нөхдөс хүсье. Сум орон нутгийнхаа ард иргэд сайн сайхан явж энэ Архуст нутагч гаднаас ирсэн хүнийг сайхан хүлээж авдаг газар нутаг байгаа юм. Энэ үл өстэй их сайхан юм. Ерөөсөө манай энтхийн бол ер нь ажилласаа хөдөлмөрч тийм улс л байд юм да. Энэ баярын мэнд хүргэе 60 жилийн ойн баярын мэнд хүргэе да. За ингээд Архуст нутгийн нийт зон олондоо баяр наадмын 60 жилийнхаа хойг бүгдээрээ динж хотод сайхан наадаарай гэж мэдтэлж байна. Сумынхаа нийт иргэд болон сургуулийнхаа төгсөгч нийт иргэдээ 60 жилийн ой баярын мэнд хүргэе. За Архуст суманд төрсөн, өссөн бүх хүмүүс тэн дээр энэ газар нутагч байгаа ард иргэдэд хандаж хэлээд 60 жилдээ сайхан амжилттай их хөдөлмөрч бүтээлч ард түмэн байгаа юм. Хойшийн ирэх он жилүүдэд улам сайн сайхан амьдарч улам их үр бүтээлтэй өнөр олоолаа чингийг сайхан амьдарч болтугай гэж ахна бодож байна.